Төсөвт 1.9 их найд төгрөгийн зардал нэмэх засгийн газрын саналыг улсын хурал дэмжин батлаад байна. Ялангуяа инфляц үнийн өсөлтийн улмаас иргэдийн орлого багассан энэ үед цалин тэтгэврийг тодорхой хуваар нэмж хүүхдийн мөнгийг ялгуурлахгүй олгох шаардлагатай гэж үзсэн байна. Энэхүү төсвийн тодтгол батлагдсан тохиолдолд манай сэтгүүлч сангийн сайд Жавхлангаас тодруулсан ярилцлагыг авсан байна. Төсвийн зардал нэмэгдэхин хэрээр ялангуяа цалин тэтгэврийг нэмэхин хэрээр инфляц 2 хуваар нэмэгднэ гэсэн ийм прогноз байх шиг байна. Энэ дээр ер нь засгийн газар үнийн өсөлтийн эсрэг Монгол банктайхаа хамтарч бодлого үйлдүүлж ямар арга хэмжээ авахар төлөвлөж байна. Тийм тэгэхээр сүүлийн одоо 2-оос 3 жил бид цалин тэтгэврийн хэмжээг бас дөрвтөө нэмж чадаагүй. Тийм боломж ч гарсангүй. За харин одоо боломж гарч ирж байна. Өнгөрсөн оноос хойш бид ялангуяа манай нүрсийн зах зээлийг бид нэлээдгүй ил тод болголоо, нэлээдгүй одоо хөдлөглөө. Ингэсний үр дүнд одоо тэнд байсан маш их одоо асар их талд эдийн засгийг ил боллоо. Бидэнд ямар их боломж байна вэ гэдгийг харлаа. Тийм цаашдаа ч одоо энийг нэмэгдэх бүрэн боломжтой гэж ингэж харж байгаа. За тийм учраас одоо бид цалин тэтгэвэр тэтгэмж хүүхдийн мөнгийг нэмэх одоо санхүүгийн хамгийн ихний боломж дээр л бид ингэж нэмж эхэлж байна. А харин ирэх одоо эдийн засгийн сөрөг дарамтуудыг арилгах сармжуулах ажлыг төсөв мөнгөний бодлого одоо уйлдуулж авах цаглалгүй авах хэрэгтэй. Тухайлбал мөнгөний бодлого төрөл одоо мөнгөний бодлого талаас нь бол ингээд инфляц оны эцсрүү бид одоо нэг орондоо тоор орно гэжсэн бол ямар ч байсан 10 дээр одоо 10 орчим байх нэ гэж ийм одоо нөлөөлөл гараж ирлээ. Тэгэхээр мөнгөний бодлого бол одоо хатуу төлөвтэй цаашаа үргэлжлэнэ. За төсвийн хувьд ч тэр одоо бид түрүүн хэллээ. Одоо төлбөрийн тэнцэл дээр одоо энэ хэрэглээний импортыг нэмэх учраас тэрийг давсан хэмжээний бид экспорт хийж байж валютын өсөлтөөс одоо урдсан сэргийлж валютаар одоо дамжиж орж ирэх одоо инфляцийн нөлөөллийг бууруулна гэсэн үг. За мөн одоо гадаад худалдаан дээр төсвөөс шалтгаалсан улсын үйл төрийн газруудаас шалтгаалдаг томоохон хэмжээний одоо валютын эрэлтийг нэмэгдүүлэх импортын худалдаа авалтуудыг мөн одоо шатраа төв шаттай зохицуултуудыг хийх гэдэг ч юм уу. За мөн энэ бол эдийн засгийн арга хэмжээнд за мөн захиргааны арга хэмжээнд авах шаардлагатай зэрэгцээ. Тэр нь одоо шударга өрсөлдөлд хэрэгжсэн газраас ч юм уу те. Одоо зохиомлоор омсдол үүсгэх, зохиомлоор одоо үн нэмэх ийм асуудлууд дээр бол засгийн газар хатуу арга хэмжээ авч ажиллах хэрэгтэй. Тэр тал бүр дээр боломж бүр дээр бид одоо хяналт тавьж эдийн засгийн аргач дээр захиргааны аргач дээр үнийн өсөлтийг одоо хамгаалж ажиллах шаардлага бий болно. Тэр инфляцийн нэмэгдлийн хувьд ер нь одоо ямар тооцоо хийж байна? Төсвийн зардлаар дамжиж мөнгөний нийлүүлэлт нэмэгдэхээр одоо та хэлж байна тийм. Тэгвэл одоо бид одоо нэмсэн ч инфляц дарамт ирнэ. Жилийн эцэд нэмсэн ч инфляц дарамт ирнэ. Хойдн нэмсэн ч инфляц дарамт ирнэ. Цаашаа бид одоо инфляцийн үүд намдор тийм зорилт төвшөнд 8-6% очихыг хүлээж байж нэмнэ гэвэл энэ хугацааг энэ одоо олон нийт хүлээж чадахгүй. Хэдгээр эдийн засгт хилж байгаа боловч энэ бол манай гадаад эдийн засгад самарлалтай тэр хэсэг дээр яваад байгаа боловч яг өрхийн төвшөнд иргэдийн төвшөнд энэ орлого очиаг байгаа байхгүй очиаг байгаа. Тийм учраас бид нэгийг одоо төсөөр дамжуулж ийм хуваарлалтанд цагаалтлаг орох хэрэгтэй. Төрийн албан хаагч нар маань дахиад хагас жилүүлэхгүй шүү дээ. Дахиад бүтэн жил хүлээж чадахгүй. Тийм учраас бид одоо яаралтай хамгийн боломж гарсан ихний хугацаанд энэ арга хэмжээг авч байгаа юм. А харин үргэлжлээд одоо энийг дагсан үнийн өсөлт болон төлбөрийн тэнцлийн юм омсдол энэний эсрэг энийг сармжуулах тэр арга хэмжээг төсвийн бодлого мөнгөний бодлогоор одоо цаг алдахгүй энийг авах хэрэгтэй. Ер нь зүгээр яхаа 2 жил тутамд одоо инфляцтай уялдуулж цалин тэтгэврийг нэмэх тухай нэг 3 талт хэлцээр байдаг баха. Тэгэхээр энэ хэлцээр өнгөрсөн 2-3 жилд алдагдцсан байх аа. Бид сүүлийн 3 жил чадаагүй шүү дээ. Сүүлийн 3 жил чадаагүй. Дээрээс нь бид нар энэ удаа тодтоглоор бол нэг 2 том дөрвтө өөрчлөлтүүд хийж байгаа. Одоо урам нь бол ингээд нэг жигд тэтгэн хуваар ингээд бүгдийг нь автгаруулад нэмждэг байсан. Тэр хооронд нөгөө нэг одоо цалингийн хэд зөрөө ялангуяа одоо тэтгэвэр дээр нөгөө олон жил одоо яригдж ирсэн тэр зөрүүнүүдээ шийдчих чадахгүй ингээд жигд нэмээд агаар нөгөө зөрүүнүүд улам л нэмэгдээд яваад байдаг байхгүй юу? Харин энэ удаа энийг бид ер нь ойртуулж чадсан. Ялангуяа одоо тэтгэвэр дээр бол бид олон жил одоо тооцоолоод хийх гээд амжаагүй ирсэн одоо итгэл цөөрөөр суур цалинг одоо зөрүүнүүдийг ойртуулж чадсан нь бол энэ нийгмийн даатгалын багц сүлийн өөрийнх нь хийгээд байгаа айгуу том реформыг бид энэ удаагийн тодтолоор ингээд үндсэндээ бараг 60% нь хийчихэж байгаа. Тэгэхээр
Удахгүй ерөнхий сайд хятад улсад айлчлагдаа яг энэ экспортыг тогтвортой үнийг бас тогтвортой байх тал дээр бас хоёр тал одоо тэр засгийн газрын төвшөнд одоо шийдэх байх гэж харж байна тийм үү? Тийм ерөөсөө энүүдэг айлчлалын томхон ачаал бол өгч байгаа асуудлуудын нэг мэн бол энэ. Тийм экспортоо одоо цаашд нэмэх тогтвортой байлгах тийм энэ асуудал бол маш чухал. За дээрээс нь мөн бид төлбөрийн тэнцэл гадаад үйлдвэрийн урсгал дээр бас гарч болцсоо эрсдлүүд дээр хилцээр үргэлжилж одоо эцэлэх ёстой. Тэр нь төв банкны суп хилцээр байгаа. За энэний хугацаанд дуусч байгаа энэ цааш нь одоо сумгах асуудал байгаа. Энэ бол үндсэндээ шийдэгдсэн асуудал тий. Очиж одоо соёрхон үзэглэх юм ажил үүсэж байгаа. Яг бид эхний 4 сарын байдлаар бол жилийн эсрүү 45 сая тонны гаргана гэж ийм прогноздоо байсан. За яг тодтолоор бол энийг бид 50 болгож оруулж ирж байгаа. Тэгэхээр одоо 26 сая тонны гаргачаад байна. За 6 сард дуустал нь 28 орчим болохгүй гэсэн бидний үлээлттэй байна. За тийм учраас яг энэ ихний хагастай гаргасныхаа сүүлийн хагастай гаргачихвал бид хэмжээндээ бол 50 сая тонд бол бид хүчнэж харж байгаа.